Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын бүтэцтэй соёлын яамыг нэмж соёл урлагийн салбарыг бодлогоор дэмжиж байна. Манай улс 26 жилийн дараа бие даасан соёлын яамтай болсноор энэ салбарт сүүлийн жилүүдэд хийгдээгүй томоохон бүтээн байгуулалт өрнөж байгаа. Тэгвэл өнөөдөр ерөнхий сайд соёл урлагийн байгууллагуудад ажиллаж тулгымдсан асуулыг сонсож зарим нь мөн шийдвэрлэлээ. Монгол улсын филармон эх хонд 50 жилийн ойгоо тэмдэглэнэ. Гэтэл өнөөдөр өөр юм гисэн байргу, түрээсийн байранд байгааг удирдлагууд нь хэлж байна. Энэ бол нэг л асуудал. Олон жил болоход хөгжимчин уран бүтээлчд нь хөгжмөөж, шинжилж, сайжруулж чадаагүй хэлсэн юм. Хамгийн сүүлд 92 оноос шинжилгээдэг байгаа хөгжмийн зэмсгийн тэмдгүүд дээр ингээл хөвчлэн тэгэл 10-аас дээш 20-аас дээш жилийн эдлэгээтэй хөгжмөд байгаа. Тэр хөгжмийн зэмсэг чинь хамгийн гол бидний хэрэглээ тэгдэд нөгөө маш өндөр үнэтэй хөгжмөд байдаг учраас ер нь маш нөгөө хэцүү байдаг. Тэгээд яг тэр болгон шинжилж боломжгүй байдаг. Энд бол 70 хүний бүрэлдэхүүнтэй симфон найрал хөгжим байгаа. Тэгэхээр хөгжим зэмсэг шинжилтээр бол яг бидний тооцоо судалгаагаар нэг 100% гэх юм бол 4 тэрбум шаардлагатай. За тэгвэл бид бол тэгж тэр их өндөр үн бол та бүхнээсээ өсөж байгаа юм биш. Яг ойрын тооцоо судалгаагаар 30-40% шинжилтээр нь 1.8 тэрбум одоо шаардлагатай байна гэдэг. Ирэх 7 оны засгийн газрын уралдаанаар би 2 тэрбум дөрвөнөө ч асуудлыг шийдэж өгнө. Хөгжмөө ихтгэн шиг захиалаа төвчлөх ажил өхөд юм билээ шүү дээ. Тэгээд ажилласаа хийгэрээ. Ажилласаа хийгэрээ. Энэ бол одоо бодит дэмжлэг гэж бодож байна. Энэ бол Монгол Улсын Хүүхэлдэйн театр жилдээ хүүхэд багчуудад зориулж 2-3 уран бүтээл дэлгэн тавьдаг. Хүүхэд багчуудыг зөв хүн болгон төлөвшүүлэх чухал үүрэгт энэ байгууллага Улсын драмын Эрдэмийн театрын зүүн жигүүртэнд байрлаж байна. Уран бүтээлчдэн тогтохгүйхэн газарт байгаач хоёргүй сэтгэлээр ажилтгийг захирлан хэлж байна. Тиймээс өөр ингэсэн байртай болох асуудлыг ерөнхий сайдад хүндэн тавьсан юм. Тий, одоо яг үйлдвэр ангиуд нь бол подуул буюу энд нөгөө дулааны шугам маань ингээ явчихсан. Тэгээ яг ажиллах нөхцөл үед бол жоохон хэцүү. Гэхдээ бид нар бас боломжоор агаасчлалтыг бол хийгээд ажиллаж байгаа. Та бүхний маань ямар нөхцөлд ажиллаж амжирч байгааг би одоо хоёр дахь удаа харж байна. Урд нь гэлсэн тийм ээ. Тэ. Сайхан одоо хүүхдийн гүгтэн театртай болох юм хүсэл мөрөөдөл бол та бүхэнд маань байгаа, тийм ээ. Тийм учраас одооноос зураг төслийг хийх хэрэгтэй яам. Анхаарал тавих хэрэгтэй. Газар хаана байна? Газартай юм. Газартай юу тийм ээ. Ингээд зөвөрөөд төлөвлөж хийх ёстой гэж ингэж бодож байна. Занасрын нэрэмжит дүрслэх урлагийн музей өвөртөн тэтгэлэгт хөтөлбөрөөс 30 сая төгрөгийн санхүүжилт авч ухаалаг нүдний шилээр дамжуулан музей үзэмрүүдийг дуу дүрс тайлбартаагаар үзэгчдэд хүргэдэг болж байна. Соёл урлагийн салбар хөгжиж хүмүүст хүрхийн ач холбогдлыг урлаг судлаач ингэж хэлж байна. Монголын бүх одоо иргэд хүүхэд залуучууд гэлтгүүгээр одоо бүх хүн үндсэн нь бол одоо Монгол хүн байх хамгийн гол суурь одоо тэр соёл хүмүүжил соёл боловсрал гэдэг юмний хамгийн эхлэл гэж өөрөө би өөрөө үздэг. Улсын хурлаар 3 хууль намын шалгаар хэлцэгдэн соёлын тухай хууль, кино урлагийн хэмжээний тухай хууль, мөн музей хууль. Хэрэгжил нэгдсэн одоо энэ 3 хууль батлагдвал соёлын тухай соёл урлагийн орнотлоо бүхэл хууль бол одоо зэгсрэн шиг байна. Монгол улс гэж оршин тогтнож байгаа энэ цаг үед Монгол улсын засгийн газар гэж байгаа энэ цаг үед мөнхөд одоо соёлын яам маань оршин тогтнож үйл ажиллагаа явуулах ёстой гэж ингэж бодож байгаа. Хүнд идэх талх хоолгонд хэрэгтэйтэй адилхан хүний оюун санаанд бас талх хэрэгтэй байгаа. Тэр оюун санааны талх бол өөрөө соёл урлаг тийм ээ. Тийм учраас тусгаар тогтносон улс гэдэг бол оршин тогтнохын нэг үндэс нь бол соёл урлагаа хөгжүүлэх, соёл урлагаа дамжуулж ард иргэдэд соён гэрүүлэх ажил байна маа. 9-р сарын 1-ээс эхлээд музейд хүүхэд багчуудад үн төлбөргүй үйлчлэлдэг болсон. 26 жилийн дараа үүдэ дахин нээсэн соёлын яам иргэдэд соён гэгэрүүлэхээс гадна ганцхан уул урхай тулгуурласан эдийн засгийг солонгоруулах нэг тулгуур нь болох юм. 2012 оноос хойш шинжилээгүй төрөө соёл урлагийн талаар баримтлах бодлогыг ойрын хугацаанд шинжилэх юм байна. Өнөөдөр Монголын урлагийн ажилтны холбоо өөрсдийн дээд шагнал болох Эрдэмтэн цохиолч, найруулагч, орчуулагч Э оюуны нэрэмжээр шагналыг Монгол улсын ерөнхий сайдад талархал илэрхийлэн өглөө. Дэлхийд Монголыг сурталчилж таниулах, иргэдийг соён гэгэрүүлэх чиглэлсэн Чингис хаан музейн барилгын ажил 55% гүйцэтгэлтэй үргэлжилж байна. Энэ хавар 4-р сард бүтээн байгуулалтанд хэлсэн томоохон музей ардын хувьсгалын 100 жилийн ойд багтаж ашиглалтад орох юм. Нэгдсэн үндэсний байгуулгын 5 хэлээр Монголоо сурталчилж таниулах Чингис хаан музей түүхэн аялалжуулж байгаа нэгэн брэнд болно гэдгийг салбарынхан хэлж байна. Үзэгч та бүхэн
Чингис хааны музейг харж байна. За энэ музейн байрлах дотор бол Чингис хааны музейн гадаад фасад хэрхэн одоо харагдхыг дүрстэлж үзүүлсэн байна. За хоёр дээр бол 5.2 метр өндөртэй шонхрыг бол байршуулсан. За гадны фасадн дээр 5 хаадын тамгыг бол чимэглэл хэлбэрээр оруулчихсан байна. За Эрдэмтэн судлаачдын хэлж байгаагаар музей одоо чимэглэл бүх нь Монголын түүхтэй холбоотой гүн утга агуулгатай байна гэдгийг тодтгож байгаа юм аа. Тэгээ хаалга бол ерөнхийдөө гэргээгэл бас алтан хүрл алтадсан юм эртний Монголын хаадын өргөө санагдуулахар юм юу гэж байна. Манай хар орны бас алтсан юм алдууруд байж байгаа нь одоо барилгын тэрнээс элементүүдээс нь осгоод юм ханы одоо багны суурнуудыг хийсэн. Чингис хаан музейн Монголын анхны тулгар төр хүннүүг үрний мод шань югаас эхлээд 20-р зууны хаад язгууртны бүрэн түүхийг олон нийтэд хүргэх юм. Хүүхэд залуучуудад Монголын бодит түүхийг таниулах сургалт судалгааны том бааз суурь болох юм байна. Ерөнхий сайдын үүрэг чиглэлийн дагуу дэлхийн 30 орнд байгаа Чингис хаантай холбоотой эдүүлгийн зүйлийг эх орондоо очирч музейд байршуулах юм. Төлөвлөсөн газруудын ер нь хэр ажиллаж байгаа нь нэлээд өссөн өнгөрлөх 5 сар тийм ээ. За тэр хүмүүс бол хангалттай мэдээллүүдээ ирүүлсэн баг. За ингэхээр тэнд байгаа үзмөр үдэлгийг манай шинжлэх ухааны байгууллагууд аль нь нэн тэргүүнийх вэ гэдэг эрмблэх аль нь одоо бас өмнө ирсэн зүйлүүдэд бас тулгаж экоперу аль нь шилжүүлэх вэ мэдээж тэр бүхэн зардал мөнгөтэй холбоотой ийм асуудлууд дээр ажиллаж байгаа. Чингис хаан музей ашиглалтанд орсноор жилдээ 400 мянган орчим хүнд үйлчилнэ. Музейн барилга нь 20,500 м квадрат нийт 9 давхар байна. Хуучин байгалийн түүхийн музейн барилгаас бараг 7 дахин том бүтээн байгуулалт өрнөж байна. Ажил дээр бол гацаж саац юм бол одоо гондол гараагүй. Тэгээ 11-10 сард байхдаа бид нэр бол дулаан бол авчин. Тэгээ үлдээ бол цаслын ажлууд хийдэг юм гэсэн. Чанартай сайн байр нь шүү дээ тий. Монголд ирсэн бүх жуучд энэ музейг үзнэ. Хэзээ хааны музей. Тэр ойлгомжтой. Тэгээд одоо өөр хүүхдүүд маань ард ирэх маань өөртөө сайхан үздэг. Бүх төвхөрөө багтдаг байгаасаа энэ бол соёон гэрлийн нэг том одоо ажиллаа гэж ингэж бодож байгаа. Харин Монголын үндэсний номын сангийн шинэ барилгын ажил 80 орчим хувийн гүйцэтгэлтэй үргэлжилж байна. Гэтэл 11 давхар номын санг халахлах, уншигчдын орж гарах хөдөлгөөний хаасан барилга хэдхэн алхмын зайтай баригдаж байна. Асуудлыг номын сангийнхан мөн энэ хавийн оршин суугчид хөндөж ирсэн ч үр дүнд хүрч чадаагүйг хэллээ. Инженерийн шугамыг хараад үзээрэй. Потболын доорнд зөндөө устай байгаа. Тал бүрээр нь хөрсний ус гарч ирдэг юм. Ийм аимшигтэн бүхэл бүтэн номын санг таглаад ингэ баригдаад урд нь ахаад хоёр байрны 180 хүний одоо гарын үсэг эсэргүүцсэн гарын үсгийн саяны энд нэг хүн төглөө. А яг сонгуулийн үеэр баггүй юу? Сонгуулийн үеэр өмнөх зөрчлөө арилгасан гэдэг үндслээр барилга барих эрхийг сэргээсэн юм байлээ. Бид нар бол одоо албан бичиг бичгийн дээр бичсэн эсэргүүцэл илэрхийлхийн дээр илэрхийлсэн. Одоо дулаан авах гэж байна. Тэгээд дотор цэслэх ажлыг үзтгээд 12 сард онтой багтаагаад шинэ номын санга үлэлгчгээр ажиллаж байна. Яг энэ асуудлыг шийдвэрлэх чиглэлд хотын удирдлагууд анхаарч ажиллахаар болж байна. Тодорхойлбол ерөнхий сайд үдээс хойш хотынхны хүлээн авч уулзаж үүрэг чиглэл өгсөн юм аа. Тэгээд төв номын сан яг үүдэнд нь 16 давхар байшин орон сууц барихаар ингээд 4 5 давхар каркас утга ярьчихсан. 12-ийн АБ-ийн оршин суугч нар уулзчихлаа. Нарыг халахлаа. Түүхтийн тоглох тоглоомын талбай байхгүй, машин зогсоол байхгүй. Тэр орчныг одоо тэр орон сууд тэр шинээр барьж байгаа тул үнэхээр боллож байна. Оршин суугчдын эрх ашиг ханг улсын төв номын сан барьж байна. Тэгээ номын сан чинь газар байхгүй яах юм бэ? Хооронд нь тэтгэн мэтэн зөв тэ. Монгол улс соёл урлагийн салбараа хөгжүүлж байж бусад салбараа ч давхар дэмжнэ. Тиймээс энэ салбарт өмнө нь хийгээгүй хамгийн их хөрөнгө оруулалтыг сүүлийн 2 жилд оруулсан. 2018 онд энэ салбарт 38 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулсан бол энэ онд 144 тэрбум төгрөг болж нэмэгдчихэ. Манай улс зүйлийн 3 хоногт COVID-19 сарлахлын халдвар нэмж бүртгдээгүй. Тодорхойлбол 9-р сарын 25-наас 27-ны хооронд халдвар төвчин судлалын үндэсний төвийн 2 лаборатори, зоон зөвчин судлалын үндэсний төвийн лаборатори мөн Дархан Улаан аймгийн вирус судлалын салбар лабораторид 1626 хүний сорилт шинжилгээ хийхэд хариу нь бүгд сөрөг гарчээ.